Баялагын хулгай, төрийн компаниуд, уулуурхайн компаниуд байгаа зөрчил дутагдлыг арилгаж шударга ёс тогтоох чиглэлээр ажлын хэсэг байгуулж ажиллаж байна. Баялагын хулгай олон хэлбэр төрлүүд шахаа бизнес хэлбэртэй болсон. Үүнийг дасан зогсоох, ил тод байдлыг бий болгох энэ ажлыг бүх шатанд эрчимжүүлэх шаардлагатай байна. Тухайлах юм бол одоо нүүрсний бүх гэрээнүүдийг ил тод болгооч гэж шаардж байгаа. Энэ ил тод байдал бол авилгатай тэмцэх чухал үндсэл. За авилга албан тушаалын гэмт хэрэг үлдэж үндсэлгүй хөрөнгөрсөн. Нийтийн өмчийг ашиглаж самшигдуулсан. За нийтийн албан тушаалтнуудын одоо сүлжээ байгуулсан. Томилгоо хийж одоо тийм тал талын нутаг усны шинж нартай бүлэглэл үүсгэсэн. Шинж тэмдгүүд төрийн компаниуд хавтгаарсныг анхаарч ингэж шамшигдуулсан нийтийн албан тушаалтнууд хариуцлага тооцно. Төрийн компаниудын албан тушаалтнууд дээр үнэлгээ гаргах ёстой. Харилцан хамгааллын тогтоох ёстой. За энэ үндсэн дээр үнэлгээ өргөцсөн бол хууль бусаар олсон хөрөнгийг нь хураах шаардлагатай тохиолдолд хэрэг бүртгэлд мөрдөн байцаалтыг явуулах, дэмжлэг үзүүлэх. За хамтран ажиллах санал хүсэлтийг холбогдох мөрдөх байгууллагууд тухайлбал авилгатай тэмцэх газар улсын ерхий прокурорд гаргах санал бэлтгэнэ. За далд эдийн засгийг бууруулж баялагын хулгай, нүүрсний хулгайтай тэмцэхэд хууль эрх зүйн салбарын бүх тогтолцоо, эдийн засгийн бүх салбар нэгжүүд хамтарсан бодлогын эр шинжилэлт өөрчлөх хэрэгтэй. Ингэж улс төрөөс ангид чадах меритийн зарчим суурилсан хүртээмжтэй шуурхай хариуцлагатай төрийн албыг бэхжүүлж хүнд суртал чад дамжлага энэ авилгал ашиг сонирхлын зөрчлийг дасан зогсооход бодиттой ажил зохион байгуулж тодорхой хэрэгц гаргах хэрэгтэй.